Жохлыг шударгаар шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Оройн дөргийн оргил цагийн мэдээ эхэлж байна. 21 цагийн мэдээгээр дамжуулан Орхон аймагт төрөнсөн үйл явдлын мэдээллүүдээс танилцуулан хүрэхэд бэлэн боллоо. Өдөр бүр оргил цаг мэдээллийн хөтөлбөр 18-21 цагуудаас үзэгч та бүхэнд мэдээлэл хүргэж байгаа билээ. Ингээд 21 цагийн мэдээ эхэлж байна. Ойрын өдрүүдэд аймаг орон нутгийн бодлого шийдвэртэй холбоотой хурлууд, хэлцэх асуудлуудтай холбоотой хурлууд үргэлжилж байна. Тухайлах юм бол Орхон аймгийн Садаргын ээлж зөвлөлийн хурал өнөөдөр боллоо. За мөн өнгөрөх 7 хоногт аймгийн эдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаан болсон байгаа. За 10 дугаар сарын 27-ны өдөр аймгийн эдийн төлөөлөгчдийн хурлын нэгдсэн хуралдаан болох гэж байна. За энэ хуралдаан дээр хэд хэдэн томоохон асуудлуудыг хэлцгээр байгаамаа. Өнөөдөр Төгөл Садаргын зөвлөлийн ээлжид хурлаараа 3 үндсэн асуудлыг хэлэлцсэн байна. За энэ 3 асуудлаас автоэрийн үйлчлэгийг боловсронгүй болгох төсөлтэй холбоотой асуудлыг мэдээллийн хөтөлбөр онцолж байна. Харьцуулт хийгдсэн. Аймгийн засаг даргын зөвлөлийн хурлаар автоэрийн үйлчилгээг боловсронгүй болгох бодлогын баримт бичгийн төслийг хэлэлцлээ. Өнөөдрийн байдлаар Орхон аймгийн хэмжээнд нийтийн тээвэрт дунд оврын автобус, суудлын тээврийн хэрэгсэл нийтийн тээврийн үйлчилгээ үзүүлж байна. За мөн сүүлийн 3 жилд Орхон аймгийн хүн ам 3.4% өссөн, уртын гол, даваад, яргууд багуудад шинээр сүүршлийн бүс үүсч хүн амын нэгдаршил нэмэгдэж байна. Тиймээс одоо явж байгаа нийтийн тээврийн хэрэгслийн төрлийг өөрчлөх, за тоо ширхгийг нэмэгдүүлэх, маршрутыг хүн амын өсөлттэй холбоотойгоор шинжлэх шаардлага бий болсон. Тиймээс 2018-аас 2021 онд хэрэгжих энэхүү бодлогын баримт бичгийг боловсруулжээ. Тэгэхээр такси үйлчилгээг бол тодорхой хэмжээнд зөөрүүлнэ. Зорилттой бодлогон дээр бол тусгай өгсөн байгаа. Ямар үе шаттайгаар аль зогсоолыг нэгтгэх хөв одоо жишээ нь шаардлагагүй 5.13-ын цаана гэх мэтлэн юм зогсоолууд бий л дээ. Такси очлого гэх мэтлэн таксинууд бодлуудыг зөөрүүлэх шаардлагатай газрууд нь нэгтгэх ийм ажлыг бол зорилтонд тусгаад ингээ хэрэгжүүлэхээр бол тусгасан байнамаа. Тэгэхээр тодорхой хэмжээний эрсдэл гарна. Өнөөдрийн байдлаар нэг 450 тээврийн хэрэгслээс нэг 200 орчим нь ер нь бол хасагдана. Хоёрт бид том худалдааны төвүүдийг дагсан стандарт бүрийн журманд заагдсан том худалдааны төвүүд бол таксийн зогсоолыг байгуулж өгөх, бус таксиг бол чөлөөлөх, таксометр тавих, иргэдэд хэвлэмэл баримтаар үйлчилдэг тийм таксиг бий болгох зорилготой байнамаа. Өнөөдрийн байдлаар нийтийн тээвэрт 413 суудлын тэрэг, за 69 бага дунд оврын автобус 7-оос 22 цагийн хооронд үйлчилгээ үзүүлж байна. За цаашдаа шинээр батлагдах нийтийн тээврийн 3 чиглэл дандаа дунд оврын автобус явна. За тодорхойлбол зорчигч талдаа 2 хаалгатай 33-аас 40 хүний багтаамжтай дунд оврын автобус нийтийн тээвэрт явах чиглэл барьж байна. 6 чиглэлд 6-8 сарын хугацаанд бол хийж гүйцэтгэсэн байгаа. За эхний хэрэгжил явагдаж байна. Бэби компани бол 5 ширхэг 2 хаалгатай шинэ автобусыг бол оруулж ирсэн. За одоо бол тавуулаа урагш үйлчилгээнд бол орчиж байгаа. Ингээд шатараасан байдлаар аж ахуйн нэгжүүд маань энэ шаардлага руугаа нэвтрээд явах боломжтой гэж одоо энэ дээр үзэж байгаа. За такси автобусны зогсоолын хувьд бол одоо байгаа автобусны 33 зогсоол байгаа автобусны буудал. За цаашдаа бидний 56 буудал хэрэгтэй гэсэн одоо тооцоол байгаа. Тэгэхээр өнгөрсөн жил бид нэг 7 буудал барьж ашиглалтанд оруулсан. Ингээд жилийн төлөвт бол одоо бид нэг автобусны буудлуудаа тодорхой хэмжээгээр шийдвүүлээд явах одоо зайлшгүй шаардлага байгаа. Манай аймгийн хэмжээнд нийтийн тээвэр автоулчилгээтэй холбоотой за Эрдэнэт автох зам 2020 хөтөлбөр нийтийн тээврийн дунд хугацаанд баримтлах бодлогын баримт бичиг хэрэгжиж байна. Эдгээр холбогдох баримт бичиг за шинээр боловсруулсан төсөл хэрхэн уялдаж байгаа талаар за хяналт шинжилгээний үнэлгээ дотоод аудитын хэлцээний дарга тодрууллаа. Орхон аймгийн тээврийн дунд хугацааны хөгжлийн хөтөлбөр гээд 2015 онд дуусчихсан юм байл. Энэ дууссан хөтөлбөрийн бас хэрэгжилтийн үр дүнг бас
тооцож үзсэн үү? Нэгдүгээрт, хоёрдугаарт Эрдэнэт авах зам 2020 гээд хөтөлбөр бол батлагдаад одоо 3 дахь үе шат нь 17-оос 20 он гэсэн ийм одоо үе шат нь бол яг энэ Эрдэнэт авах зам гэдэг хөтөлбөрөөр батлагдаад явж байгаа. За энэ дотор болохоор зэрэг хэд хэдэн арга хэмжээнүүд бол байна л да. Энэтэйг бас хэр үйлдүүлсэн юм бэ? Энэ өмнөх Эрдэнэт авах замтайгаа зам гэдэг байгаа хөтөлбөрийн одоо энэ үйл ажиллагаануудыг үнс дүгнэхгүйгээр шууд ингээд шинээр бодлого болгож гаргаж ирэх нь хэд зохистой юм. Энэ одоо жишээлбэл одоо энэ 3 дахь үе шат нь бол 17-оос 20 онд хэрэгжүүлэхээр заалтууд байна л да. За энэ ч юм одоо яг автобусны нийт зогсоолд тухайн үед бол 113 ширхэг зогсооллыг барина гэсэн юм төлөлт интертэйгээр орж исэн юм байна. Энэ хөтөлбөр төлөвлөгөөтэйг үйлдүүлж харсан юм бэ? Уг бодлогын баримт бичигт тусгасны дагуу нийтийн тээврийн чиглэлийн тоог цөөлж давхцлыг арилгана. Тодорхойлбол Шанд хотын төв Баянтал, за баруун төв Урд, баруун төв Зүүн чиглэлд 40 дунд даврын автобус явуулахар тусгажээ. За үнийн хувьд 400 төгрөг байна. За ингэснээр нэг чиглэлийн автобусны туулах замын хэмжээ уртсан. За гэхдээ нэг чиглэлд 13-аас 14 автобус явах учраас за хүлээгдэл хоцролт үүсэхгүй байхаар зохицуулт хийсэн гэдгийг холбогдох мэргэжлийн хүмүүс хэлж байна. Мөн дунд даврын автобус нийтийн тээврт нэмэгдснээр за такси үйлчилгээ зөөрж сонгодог нийтийн тээвэр эрчимснэр хөдөлгөөний ачаалал буурч агаарын бохирдол за осол аварын төвшин багаснаа. Түүнчлэн зорилтод бүлгийн иргэд буюу ахмадууд за бага насны хүүхдүүд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд үзүүлэх нийтийн тээврийн үйлчилгээ илүү хүртээмжтэй болгохоор тусгасан байна. Аймгийн үйлдвэрчний эвлийн холбооны ээлж 9-р баг хурал болж өндөрлөө. Тус хурлаар үйлдвэрчний эвлийн гишүүн болон гишүүн байгууллагууд за тэдэн чиглэсэн одоо хийсэн ажлынхаа үр дүн хэлэлцэж үйлдвэрчний эвлийн холбооны даргын сонгуульт ажлыг зохион байгуулсан байна. Хурал дээр ямар үйл явц өрнөснийг дараагийн мэдээлэлээс үзэгч та хүлээн авч үзнэ. За яг одоо Орхон аймагт Орхон аймгийн үйлдвэрчний эвлийн холбооны ээлж 9-р хуралдаан болж байна. За энэхүү хуралдаанаас ямар ч гэсэн одоо дараагийн үйлдвэрчний эвлийн холбооны тэргүүнийг сонгох юм. За одоогийн байдлаар яг 2 хүн энэхүү үйлдвэрчний эвлийн холбооны даргад нэр дэвшин өрсөлдөх байгаа юм байна. За тийм учраас тус одоо тус өрсөлдөж байгаа 2 хүний за хин одоо ялгч болж дараагийн үйлдвэрчний эвлийн холбоог өдөрдөн зохион байгуулалтыг авч явах талаар мэдээллийг өргөжлүүлнэ. Орхон аймгийн үйлдвэрчний эвлийн холбооны ажлын алба Бапраад за 9 хүний бүрэлдэхүүнтэй бөгөөд үндсэн нэгжийн үйлдвэрчний эвлийн 74 хороо байгаагаас 6200 гаруй гишүүд 380 орчим үйлдвэрчний эвлийн сонгуульт ажилтнууд үйл ажиллагаа явуулж ирсэн. За тэгвэл өнөөдөр Орхон аймгийн үйлдвэрчний эвлийн холбоо түүний гишүүн байгууллагууд үйлдвэрчний эвлийн холбооны удирдах зөвлөл за гишүүд за ээлжид 9-р баг хурлаа хийлээ. Энэ үеэр үйлдвэрчний эвлэлийн холбооны хяналтын зөвлөлийн даргад баасан бэлэг нэр дэвшсэн бол за Орхон аймгийн үйлдвэрчний эвлэлийн холбооны даргаар 2004 оноос хойш ажилласан Батцоож улиран сонгогдлоо. Ээлж 9-р орлоо өнөөдөр хийж байна. Өөрөөр хэлбэл бидний дээд чуулга уулзалт болж байна. За энэ хурлаар бол бид нэр 4 жилийн хугацаанд Орхон аймгийн үйлдвэрчний эвлийн холбооноос нийт иргэд хөдөлмөрчдөө төлөөлсөн нийгмийн түвшинтэйгээ хэрхэн хамтарч ажиллаж гишүүд иргэд хөдөлмөрчдийнхээ эрх ашигыг хэрхэн хамгаалж ажилласан талаар үйл ажиллагааныхаа тайлан тавьж хэлэлцүүлээ. Мөн манай аймгийн үйлдвэрчний холбоонд хяналтын зөвлөлийн тайлан явуулж үйлдвэрчний эвлийн байгууллага хэрхэн ажилласан тухаар үнэлээд үнэлтээ өглөө. Энэ хугацаанд бол бид нар баг хамт олноороо олон зүйлийн имийг бол одоо хийж хэрэгжүүлсэн. Тийм учраас хийж хэрэгжүүлсэн ажлынхаа улам батжуулах, үргэлжлүүлэх, ирээдүйд хийх гэж төлөвлөж байгаа олон зүйлийн ажлуудаа одоо хийх зүйлээ одоо танилцууллаа. Соёл урлаг, биеийн ямар урлаг спортын цогцлбор байгуулахаар төлөвлөж байгаа. За энийг бол бид нар бол нийгмийн дэвшүүлтэйгээ ярьсан. За энэ асуудал одоо газрын асуудлаа шийдвэрлсэн. Эрх чиглэл бүтээн байгуулалтын ажилд орно. За энд орсноор Орхон аймгийн 6000 гаруй гишүүдийг түүний ард болж байгаа гэр бүл бол энэ цогцлборын өгөөжийг хүртэх юм аа. Энд үн төлбөргүй үйлчлэгээ авах юм аа. Тэгэхээр цалин усны асуудал мэдээж нэг нэмрийн асуудал, үйлдвэрчний эвлийн байгууллагын асуудал бол цаашид бол одоо нэлээдгүй хүчтэй бол тавьж байгаа. Дөнгөж өнөөдөрхөн одоо бид хүн бас авсан мэдээлэлээр бол ямар ч хэлсэн энэ ондоо 12 сарда багтаагаад гишүүдийнхээ бодит орлогыг төсвийнхээ одоо бодит боломжинд тулгуурлаад нэмхий бол засгийн газар тодорхой саналаа бол хэлсэн байна. За мөн одоо олон улсын валютын сантай холбоотойгоор одоо гэрээ хэлцээл дахиж хийж цалин усыг нэмэгдүүлэх одоо энэ бодит шаардлагыг олон улсын валютын сантай бас санхүүжилтийн хөтөлбөр хэрэгжиж байгаа учраас одоо дахиж бол ярилцахаар одоо болсон байна.
Тэгэхээр Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо эргээд энэ тодорхой санал хувь хэмжээнүүдийг үйлдвэрчний эвлэлийнхаа гишүүдтэйгээ танилцуулж одоо эргээд засгийн газартаа бол хэлцээр хийж л орноо. Тэгэхээр ямар ч үсэн үйл ажиллагааны бол үр дүн бол гарч яана гэж харж байгаа. Ер нь үйлдвэрчний эвлэлийн байгууллагад ажиллах ёстой ажилтан бол тодорхой шат шатны байгууллагад бас ажилласан туршлагатай ажилчин хүний зовлон жаргал мэддэг үйлдвэрчний эвлэлийн байгууллагын одоо нийгмийн түнш болон гишүүдтэйгээ ажиллах бас ийм тодорхой хугацааны бол одоо шаардлага хангасан туршигдсан ийм хүн бол байх шаардлагатай гэдэг тал дээр бол одоо төлөөлөгч нар маань одоо санал нэгдэж байна. Тэгээ хамгийн чухал нь үйлдвэрчний эвлэлийн байгууллага улс орны эдийн засгийн тусгай тогтнолд баталгааг хангуулах нийт эдийн засгт бий болж байгаа баялагийг шударгаар хуваарлуулахад үйлдвэрчний эвлэл бол голлох хориолтой болно. За эх жилүүдэд үйлдвэрчний эвлэлийн байгууллага маань бол одоо хөгжлийнхөө зорилтуудыг бол тодорхойлж ер нь дотоодын бүтээгдэхүүн дэслэх цалингийн хувь хэмжээг нэмэх шаардлагатай байна. За мөн нийгмийн хамгааллын чиглэлээр бол тодорхой тогтвортой юм хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх шаардлагатай байна. Үйлдвэрчний эвлэлийн гишүүдийн эрх ашиг зөрчиж байгаа газар болгонд тэнд эхлээд очиж ажиллаж өөрийгөө харуулдаг байх ёстой. Хахан шатны хороодын одоо бусдын төлөө өөрийгөө золиослох чадвар гэж байгаа. Үйлдвэрчний эвлэлийн одоо лидерүүдийн гол мөн чанар. Тэгэхээр энэ чиглэлээр бол бас манай олон бас одоо үйлдвэрчний эвлэлийн хороодын дарга нар байж байгаа. Хамтран ажиллах баг бүрэлдэхүүн болон зөвлөлийн гишүүдийг мөн сонгосон юм а. Дахин томилогдож байгаа Батцайж даргын хувьд үйлдвэрчний эвлэлийн холбооны бүх гишүүд нь итгэл үзүүлэн ийхүү нэр дэвшүүлсэн нь энэ юм а. Тэрээ цаашаад хийж хэрэгжүүлэх ажлаа мөрийн хөтөлбөр болгон 9-р баг хуралд оролцож байгаа гишүүдтэй танилцууллаа. Мөн Орхон аймгийн үйлдвэрчний эвлэлийн холбооны 6000 гаруй гишүүдийн нийгмийн асуудал цалин хөлсний хэмжээг нэмэгдүүлэх тал дээр анхаарч ажиллахаа мэдгдсэн юм а. Хүн амын эрүүл мэндийн үзэлгийг сүүлийн 5 жилийн судалгааны үзүүлэлтээс харгалзан өвчлөл болон нас баралтын тэргүүлэх 5 шалтгааныг үндэслэн тодорхойлдгоо. За мөн ирээдүйн эрт илрүүлгийн үзлэг оншилгоо лабораторийн шинжилгээний зардлыг нийгмийн даатгалын сангаас хариуцтана. Тэгвэл шинжилгээг Эрдэнэ хотод үйл ажиллагаа явуулж байгаа онш лаборатори болон Эрдэнэт үйлдвэрийн дэргэдэх эмнэлэг соёлол, талын болог эмнэлэгийн лаборатори зэрэг эдгээр газруудад өгөх боломжийг бүрдүүлэхээр алжээ. Сүүлийн саруудад яригдж байсан төлбөртэй үйлчлэгээ үзүүлдэг лабораториудаар эрүүл мэндийн даатгалаараа үйлчлүүлэх боломжийнхүү иргэдийн өмнө нээгдээд байна. Орхон аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хилтэс, эрүүл мэнд нийгмийн даатгалын хилтэс, онш лабораториос өнөөдөр сэтгүүлчдэд хэвлэлийн баг хурал зохион байгууллаа. Монгол улсын хүн амын эрүүл мэндийн үзлэгийн сүүлийн 5 жилийн судалгааны үзүүлэлтийг харгалзан өвчлөл, нас баралтын тэргүүлэх 5 шалтгааныг тус тус үндэслэн 40, 45, 50, 55, 60, 65 насны иргэдийн эрт илрүүлгийн үзлэг онцлогоо лабораторийн шинжилгээний зардлыг нийгмийн даатгалын сангаас хариуцаар болсныг дуулгалаа. За иймд нийгмийн даатгалаа төлж буй дээрх насны иргэд Орхон аймгийн эрүүл мэнд нийгмийн даатгалын хилтсээс очиж урилга авсны үндсэн дээр сонгон шалгаруулалтанд тэнцсэн онш лаборатори, Эрдэнэт үйлдвэр компани дэргэдэх эмнэлэг соёлол, талын болог зэрэг лабораторид 3 төрлийн багцаас сонголтоо хийн үн төлбөргүйгээр шинжилгээ өгөх боломжтой юм а. За ингээд 3 орсон эрүүл мэндийн байгууллагын тухайд бол тусгай болон ерөнхий шалгуур үзүүлэлт гэсэн 2 шалгуур үзүүлэлтээр сонгон шалгаруулалт хийгдсэн. За энэ эдгээр 3 байгууллагаас бол тусгай болон ерөнхий шалгуур үзүүлэлтэндээ бол бүрэн одоо оноог авч тэнцсэн онш лаборатори, Эрдэнэ соёлын цогцлборын лаборатори бол тэнцсэн. За талын болог эмнэлгийн лаборатори бол хараахан тэнцээгүй учраас энэ одоо сонгон шалгаруулалтанд бол тэнцээгүйгээр дүн мэдээг бол бид явуулсан. За ингээд сонгон шалгаруулалтын урьдсан дүнэлтийг бол бид эрүүл мэндийн нийгмийн даатгалын ерхий газар руу явуулаад за яг одоо энэ 10 сарын 16-ны өдрөөс эхлээд одоо тэнцсэн эрүүл мэндийн байгууллагуудтай гэрээ байгуулах ажлыг бас эрүүл мэндийн нийгмийн даатгалын хэлтсийн дарга лабораторийн эрхлэгч нар хоорондоо хийсэн байж байгаа. За өнөөдрийн байдлаар бол нэг Орхон аймагт 5175 хүн эрүүл мэндийн одоо яг энэ урьдчилан сэргийлэх үзлэг онцлог шинжилгээ хийх одоо насны хамаарагдж байгаа. За энэ шинжилгээнүүд бол 3 вакцины шинжилгээ байгаа. Тус бүрдээ 50,000 төгрөгийн үнэтэй шинжилгээ. За тухайн хүн бол өөрөө аль лабораторийг сонгох өөрийнх нь эрх, за аль шинжилгээ вакцийг сонгох бас өөрийнх нь эрх. Манай аймгийн тухайд бол энэ саяны дээр хилдэг 2 лабораториор үйлчлүүлэх юм эрхтэй. За онш лабораторийн хувьд бол 1, 2, 3 дугаар вакцыг гурвууланг хийх ийм одоо чадамжтайгаар шалгарсан. За Эрдэнэт соёлын цогцлборын лаборатори бол 2 дугаар вакцыг буюу одоо үе мөчний өвчнийг илрүүлэх 2 дугаар вакцыг хийх ийм сонгон шалгаруулалтанд тэнцсэн.
нэг иргэн нэг л багцыг сонгоно. Нэгдүгээр багц гэхэд доторын эрхтний архаг өвчлөлийг илрүүлэх гээд багц байгаа. Эндээ элэг цэсний үйл ажиллагаа, биохимийн шинжилгээ, элэгний хавдрын маркер байгаа, ходоодны хеликобактер байгаа, хэвлийн эхо байгаа. Тэгээд үзлэг эмчийн зөвлөгөөтэй байгаа. Хоёрдугаар багц болохоор үе мөчний өвчлөлүүдийг ихэвчлэн илрүүлэх. Эндээ бас элэгний биохимийн шинжилгээтэй тэгээ үе мөчний шинжилгээ байгаа. Үе мөчний шинжилгээг манай лаборатори одоо бүрэн автомат анализатораар тоо утгаар нь хийж байгаа. Дээр нь хэвлийн эхотой. Тэгээд эрдэс дэнд натр, кальц гэсэн гол 3 бас микроэлемент орж байгаа юм чи үзлэгтэй. За 3 дугаар багц бол хавдар илрүүлэх багц байгаа. Энэ дээр биохимийн шинжилгээнд дээр ходоодны архаг хавдрыг илрүүлдэг SA72-4 гэдэг хавдрын маркер, эрэгтэйчүүдэд бол түрүү булчирхайн хавдрыг илрүүлдэг маркерын шинжилгээ, эмэгтэйчүүдэд умаа хүзүүний хавдар илрүүлэх эсийн шинжилгээ бас давхар орж явж байгаа. Энэ 3 багцаас хүссэн нэг багцаас тухайн иргэн сонгоно. Тэгээд энэ дээр гол нь би анхааруулж юу хэлэх вэхээр энэ шинжилгээ маань бас нэлээд орой эхэлж байгаа. Одоо ингээд хугацаа маш богино байгаа учраас хүмүүс бас аль болохоор яарвчилж орвол бас дээр бахаар бас 50,000 төгрөгийн үнэтэй шүү. Ийм вакцины шинжилгээ хийх одоо болцоо байна. Ер нь бол анх эрүүл мэндийн нийгмийн даатгалын ерхий газраас биднээс санал аваад тэгээ энэ үнийг хүлээн зөвшөөрсний үндсэн дээр цогон шалгалтанд оролцсон байж байгаа. Тэрнээс яг одоо зах зээлийнхаа яг нэгээр нь таслаад авч хийж байгаа шинжилгээний хувьд бол энэ өртгнөөс хамаагүй өндөр шинжилгээнүүд байж байгаа. Тэгэхээр яг ард иргэд рүүгээ даатгуулагч иргэд рүүгээ чиглэсэн ажил хийж байгаа гэж хэлэх байгаа. Хамгийн гол нь одоо урьдчилан сэргийлэх гүйцэтгэх гэдэг маань хамгийн чухал байдаг гэдэг утгаараа. Байгууллага аж ахуйн нэгж иргэн бол идэвхтэй оролцох хэрэгтэй. Байгууллагууд бол тухайн ажилчтай бол яг энэ хугацаанд нь одоо оролцуулахт нь бол бас зохион байгуулалтын арга хэмжээ авч тухайн нэг өдрийн чөлөө өгөх юм уу тийм ээ, нэг өдрийн хагас өдрийн 2 цагийн чөлөө өгөх ийм ажлыг бол бас зохион байгуулах шаардлагатай гэж бодож байна. Шинжилгээнд хамрагдах иргэд дээрх 3 байгууллага айланд ч хандах боломжтой тул цаг хугацаа алдаж ойчир дараалал үүсэх нь бага гэдгийг онцлоод байна. За тиймээс байгууллага аж ахуйн нэгжийн ажил олгогчид энэ төрлийн шинжилгээнд ажилчдаа бүрэн хамруулах зохион байгуулалтанд орохыг сануулж байна. За иргэд энэ талаарх мэдээллийг Орхон аймгийн эрүүл мэнд нийгмийн даатгалын хэлтсийн 703589 дугаарын утсаар авч болно. Өнгөрөгч 8 дугаар сард 7 дугаар хорооллын замыг өргөтгөх ажил эхэлсэн байдаг. Тэгвэл энэ хугацаанд замыг түр хугацаагаар хаах шийдвэрийг гаргасан. Орчин суугчид болон аж ахуйн нэгжийн хүсэлтээр дээр нь цаг агаарын нөхцлөөс шалтгаалan замыг асфальтлаар хучлгүйгээр 10 дугаар сарын 23-ны өдөр буюу өчигдөр нээсэн байгаа. Тэгвэл замын хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нарт болон орчин суугчдад тоос шороо харагдах орчин нөхцөл хязгаарлагдаж эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхэн зөрчигдөж байгаа талаар иргэд орчин суугчид санал гомдлоо илэрхийлсэн юм. За үүний дагуу сэтгүүлч Саран Чимэг болон сэтгүүлч ганц холбооноор мэдээллийг илтгэлээ. Харин цонхоор цонхоо онголгож болохгүй одоо нэл тоос том өрөө одоо давхар балконтой шүү дээ манайх ч одоо том өрөө унтлагын өрөө хоёр тийм давхар балконтой байгаад байгаа хэрнээсээ том өрөөнд хүүхдийн өрөөнд одоо айгүйх тоос орж ирж шороо орж ирж харшилтай хүмүүсийн бүр нөгөө харшил нөдлөд маань нөхөр бүр хамар ам битүүрээд ерөөсөө унтаж болохгүй унтлагынхаа өрөөнд унтаж чадахгүй болтлоо. Цонхоо юу хаалттай байхад хүртэл амар шороо орж ирж байна. Дээрээс нь хажууд барилга бариад байгаа болохоор бас давхар шороо орж ирдэг гэсэн бол одоо энэ бүрст амар байгаа гэдэг бүр бужигнаад үнэхээр амар хүндрэлтэй байна. Тэр бол одоо энийг зохицуулдаг газар байд юм бол зохицуулчмаар л энэ одоо манайхан ярьцгаагаал байгаа л да сөөхтэй гомдол гаргаад одоо энэ хаана хилдэг энэ тэрэнд нь хилээч гэдэг үнэхээр хүндрэлтэй байгаа. Хэцүү л энэ одоо балконы цонхоо онголохоор дотор гэр орны шороо одоо энэ машинуудыг харахгүй бүгд л шороонд дарагдсан. Тэгээ энийг явж байгаа машиныг харахад л угаасаа хэцүү баг шүү. Энд оршин сууж байгаа хүмүүс ч гэлтэхгүй. Хэцүү л харин зүгээр гоё байсан замыг хуулж аяал тэгээд ийм шороо болгоо ичдэг. Тэгээ одоо хаврыг болтол. Тэгээ хавартаа энэ замаа тэгээ засмал тавих ч юм уу. Энэ намрал засдаг шүү замыг ч одоо. Тэгээд яах юм бэ гэдэггүй хэцүү л. Тэгээ одоо энэ зунжанга энэ арын барилгын тоосонд дарагдаал хэцүүсэн. Тэгээ одоо энэ нэг юм битүү болоод ирсэн чинь замынхын шороо цонхоо онголохгоор битүү. 4 давхартай хэцүү шүү дээ. Энэ зунжангаал ер нь цонхоо онголохгоор л энэ барилгын тоос шороо бол хэцүү л байсан. Харин одоо энэ замаа болж өгвөл одоо нэг тоос шороог гайгуул болгож өгвөл энэ барилгач одоо яах вэ баригдаад орж байгаа юм чи тий. Энэ угаасаа амьдарч байгаа хүн гэлтэхгүй л зүгээр хажуугаар нь явж байгаа хүн харахад л хүн явхад хүртэл хэцүү л шүү дээ. Хажуугаар нь шороо.
Энэ замд өчтөр нэгдсэн. Одоо ингээл зүг зүгээр байгаа замыг аваад ингээд тавиад өргөсөд тоо шороос аяг их босч ирж штт. Тэг хэцүү шүү дээ. Энэ замаар ингээл чулуу өсөрж байна. Одоо урд хойно явж байгаа машины чулуу өсөрнө, цонхроо хагаар шилмэл өсөрнө. Хэцүү шүү энэ замчаа. Тэгэл нийл хайрга байж байгаа. Хурдтай явж байгаа машин чинь чулуу шидэж чинь хойшинд. Хойдоос аяг бацаад хэцүү шүү дээ. Ингээл харах удаа аяг их босч. Яг үдэгдэх хүчийг хязгаарлаж байгаа тийм нөхцөлөд л байлгүй багт ингээд тоосон цэр 80 босч штт энэ бол асар хэмжээг босч тоосон цэр. За би болохоор ингэж бодож байна. Энэ замыг бол одоо ингээд хаахарч одоо бас айгүй хүндрэлтэй. Яа тэгвэл энэгээр одоо өчнөө ингээд зам машин явдаг. Тэгээ гол зам байгаа. Ерөөс хамгийн гол нь. Тэгээ одоо энийг үнэхээр энэ одоо ингээд асфальт энэ тавьж чадахгүй байсан бол энэ замыг ерөөс одоо ингэж эхэлж одоо бүр эхэлдэг л баг хамгийн эхнээсээ л буруу байсан юм байна гэж би бодож байна. Тийм тэгээд одоо энэ чинь ингээд асфальтыг одоо яг хязээ тавих уу тэрийг одоо би мэдэхгүй байна. Энд ямар ч асуудал байгаагүй. Энэ зам дээр бол ерөөсөө энэ замыг яг өргөсгөх шаардлага байхгүй гэж би бодож байгаа. Ганц ширхэгч хонхорхооч байгаагүй. Яг жоохон нарийнхан л байсан баг. Гэтэ бол нарийн ч гэсэн энэ дээр ямар төгжрөл одоо болоод зам ам нэвдэрсэн бол хамаа алга. Одоо энэ зам дээр ингээд энэ замаа шинчлээд ингээд засна гэсэн тийм юусаа байгаагүй. За хүүхдийн орноос ББ одоо авто засвар хүртэлх авто замын одоо өргөдөглийн ажлыг их хатын зугаа компани захиалгаар GP Express компани хийж гүйцэтгэсэн байгаа. За хөрсөн дээр бас дотор хүүтэрж байгаатай холбоотойгоор авто замын өргөдөгдлийг бол хуцгүйгээр нээж замын хөдөлгөөнд оруулаад одоо 2 хоног өнгөрсөн. Гэсэн ч одоо энэ хавийн ойр хавийн иргэдээс бол олон гомдол гарч байна. За учир нь гэх юм бол одоо зам хуцахгүй нээсэндээ холбоотойгоор маш их хэмжээний тоос дэгдэж. За энэ нь иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг нь хязгаарлаад байгаа. За орчин суугчдын яг энэ бухимдалтай хандж байгаа асуудал дээр за аймаг орон нутгийн удирдлагууд болоод за гүйцэтгэгч компаниас ямар байр суурь дагааг тодруулах сэтгүүл саран чимэг холбогдох албаныхаас тайлбар авах бас аймгийн засаг даргын тамгын газрын байранд очсон байна. За саран чимэгтэй холбоотой саран чимгээ орчин суугчдаас ирсэн санал хүсэлтийн дагуу мэдээлэл бэлтгэн үргэлжлэн хүрсээр. За яг одоо 7 хорлолын орчин суугчд бол энэхүү зам өргөдөлттэй холбоотойгоор орчин суугчд за аюулгүй орчинд зам эрүүл ахуйн шаардлага хангасан орчин нөхцөлд амьдарч чадахгүй байна. За энэ шороо тоос дийлдэх байлаа. За айл өрхүүд бас энэ хүндрэлтэй нөхцөлд амьдарч байна. Тэм ч учраас энэ замыг хаах боломжтой юу гэсэн асуултыг ирүүлсэн юм. За энэ бол бас нэг сарын өмнө бас эргээд орчин суугчд маань энэхүү замыг нээж өгөөч бид бас замаа тойрох мөн одоо бусад зүйлс одоо ахын хэрэглээ амьдралын шаардлагаар бол маш их хүндрэлтэй болоод энэ замыг бушуу нээж өгөө гэсэн бол за аймаг орон нутаг олон тэр замын өргөдөлтийг хийж байгаа компаниас бол орчны температураас болоод замыг хожих боломжгүй учраас за шууд асфальт тавихгүйгээр нээсэн гэсэн нээлээ гэсэн мэдээллийг өгч байсан. За тэгвэл яг одоо энэ замыг эргээд хааж төр хугацаагаар хаах боломжтой гэсэн талаар бид аймгийн засаг даргын за хот байгуулалт дэд бүтцийн асуудал эрхэлсэн орлогч Бачаарлаас бас тодруулахаар ирээд байна. Энэ тоос шараа дийлдэхүй боллоо гэдэг ааш. Тэгэхээр эргээд энэ замыг хааж болох уу гэсэн өсөлтийг бас ирүүлээд байна л да. Энэ тал дээр тайлбар юу? Тэгэхээр их хатын цуга компани захиалагтай Оргил төсөл гэж бид нар ярьдаг тийм ээ. Энэ компани захиалагтай 7 дугаар хорлолын цагаачлалт багийн 7 хорлолын юуны автозамын асуудал байгаа 4 игнэтэй болгох. За уг ажил бол хизээ яаж эхэлсэн гэхээр зэрэг 2013 онд барилга байгуулалтын яам тэгээ их хатын цуга компани хоёрын хамтын гэрээн дээр орсон ажил мэлээ. За 17 оны улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдэх ажлын жагсаалтууд гэж аймагт ирдэг. Энэ жагсаалтанд бол байгаагүй ийм ажил. Сүүлд одоо хөрөнгө нь сайдын багцд орж батлагдаж ингэж эхэлж байгаа ажил. Үзэгчд маань эрдэнэчүүд маань сайн мэдж байгаа ажил анхлын эхлэхдээ бол аймаг орон нутгийн мдээгүй. Энэ тийм учраас бас яг хэсэг өвлөө ойлголцол бий болсон тийм ээ. Уг ажил бол ийм түүхтэй, ийм ажил. За одоо бол яаж нэхэр зэрэг цаг хугацаа нэгэн түүтэрчлээ. Ажил маань нэлээд оройтж эхэллээ. Ийм учраас бид нар бол одоо тэгээ дээрээс нь тэнд үйл ажиллагаа явуулж байгаа ажихуй нэгжүүд айл өрхүүдийн гомдол нэлээд гарсан. Тийм учраас нэгэнт одоо асфальт тавьж болохгүйгээр ийм цаг хугацааны хувьд дүрм зөрчиж байгаа эргээ чанаргүй болох магадлал үүссэн учраас бид нар компани гүйцэтгэгч компанитай ярьж байгаад нийлгэж байгаа нийлэх арга хэмжээг авсан аюулгүй байдлыг хангаад за одоо орчин суугчдаас нэлээд тоос бослоо гэдэг асуудал ирж байгаа юм билээ. Бид нар гүйцэтгэгч компанитай одоо яг энэ асуудлаар ингээ яриа сууж байхад тавх орж ирлээ. Шороо ус нэлээд бас чийгшүүлэх арга хэмжээ авч байна. Бас хамаагүй ус суулна шүн бас гулгаа усан шүн хасах градустай онж байгаа учраас мөс болж хөлдөөд бас нэлээд аюулгүй байдал алдагдах юм нөхцөл бодлосоо үүсээд байгаа. Ер нь бол зам энэ жилдээ бол ингээ асфальт ивсэхгүй ингээд ийм байдлаараа үлжөөд хэрэгжил бол бүрэн дуусахаар ингээ ажиллаж байгаа. 1.8 тэрбумын хөрөнгөтэй
ийм ажил явагдаж байгаа маа. Хор дээр бол асфальт дэвсгэр төлөвлөсөн байсан. Тэгтэл бол одоо тэр хугацаа бол хойшлсноос болоод одоо ингээ хөтөлбөрийн хугацаа технологийн шаардлага хангаж асфальт дэвсэж чадхаа очдог. Тэгээд бол аймаг орон нутгийнхаа удирдлагуудтайгаа уулзчаад одоо асфальт нэг дэвсэж чадахгүй юм чинь одоо ингээ шороогоор ингээ аюулгүй байдлаа хангаад нээя гэд ярилцсан. Өглөө нар гараад үдээс хойш нь одоо буцаад хатах ч юм уу тийм юм бол ууршилтэх явагдаад тэгээд шороо тоос их болсон. Тэгээд өнөөдөр бид нар бас одоо ярилцаад замаа хаах уу яах уу аюулгүй байдлын юмнуудын шороо тоосчлтыг яах уу гэдээ ярилцж байгаад ер нь бол одоо услая. Тэгээд одоо маш их хурдтай явж байгаа машинууд. Тэгэхээр бас нөгөө юуны дугуй эргэлтээсээ шалтгаалаад маш их тоосчл босоод байгаа юм байна. Тэгээд одоо 100 метрийн зайтай юунуудтэй одоо хаалт одоо нөгөө юу гэж ярьдаг шүү дээ. Тэгээ хурд сааруулагч. Тим юмнууд одоо хийж өгье гэсэн гэдэл ярилцж байна л да. Тэгэхээр яг хуу золонтой л доо ажил эхлээд зам хаахаар зэрэг орсон суугч зам хаалаа гэдэг гомдол маш гаргасан юм. Нээ гэдэг. Тэгээ ялангуяа тэнд нэг үйл ажиллагаа явуулдаг 3-4 удаа аж ахуйн нэгжүүд тэгээд энэ шинэ их хадын цаваад байранд орсон суугчид бид нар одоо бас машин тэрэг хаагуур нь яаж оруулах вэ? Дээрээс нөгөө аж ахуйн нэгжүүд маань орлого одоо буурчлаа яаралтай нээ гэдэг. Ийм шаардлагууд дунд л одоо өдий хүртэл ажиллаж ирж байгаа юм л да. Одоо ингээд эргээд бас хаа гэдэг шаардлага явуулган. Тэгээд бид нар яг ярьж байгаа нэг оновчтой шийдвэр гаргаад цаа. Одоо тэгээд бас цаг хугацааны үед ингээд цаас эднэр ороод ирэхээр бас гайгүй учиргүй тоосроо бас гайгүй болчихоо хоо. Тэгээд ямар ч гэсэн бидний хувьд одоо нэгэнт ингээд ойлголцоод замын ажил эхлээ явуучихсан. Дахиж хэлэхэд энэ бол 17 оны ямар нэгэн төлөвлөгөөнд ороогүй ажил. Их хадын цуваа компани барилга хотойгуулалтын яамны 13 оны гэрээгээр ингээд явагдаж байгаа юм билээ. 17 оны улсын зөвлөлт хийгдэх ажилд ирээгүй гэдгийг дахиж хэлмээр юм. Ийм учраас бол бид нар одоо тодруулах шаардлагууд байсан. Нийлээ бас орой хөрөнгөн сайдын багцад орсон юм шиг үлээ. Тэр одоо бид нар ярьж байгаа эхний ээлжийн бас чийгшүүлэхэд нар арга хэмжээг нь аваад тэгээд ингээд бас үзэж харж байна. Тэгээд одоо болохгүй бол хаах хүртэл арга хэмжээгээ тэгээд аваад явна. Тэгээд хамгийн гол нь тэнд бас нэг замтайгаа үйл ажиллагаа явуулдаг дааж ахын нэгжүүд байгаа тань дэлгүүрүүд. Тэгээд тэд нар маань одоо бас бидний ашиг орлого уурчлаа гэдэг юм гомдлыг бас маш гаргаад байгаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр цагаан чулууд багийн оршин суугчдаас ирүүлсэн санал хүсэлтийн дагуу за 7 хорооллын замын өргөтгөлийн ажлыг хийж гүйцэтгэсэн компани болоод зам орон нутгийн удирдлагын байр суурийг хүргэлээ. За ямар ч байсан энэхүү өнөөдрийн бас энэ мэдээллийг бэлтгэх хугацаанд орон нутгийн удирдлага болоод за гүйцэтгэгч компани харилцан зөвшөлдсөний үр дүнд тухайн 7 хорооллын замын өргөтгөлийг за чигшлийг сайжруулах за мөн 100 м тутамд хурд сааруулах хийе гэсэн шийдэлд хүрснийг та бүхэнд дуулгалаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрт сэтгүүлч Саран Чимэг, сэтгүүлч Ганц Холмон, зураглаач Санжир мэдээлэлд хүргэлээ. Иргэд өөрсдийн үзэл бодол санал сэтгэлээ аймаг орон нутагт өрнөж байгаа үйл явдлууд мөн өөрийн амьдарч байгаа орчиндөө гарч байгаа зөрчил дутагдлын талаар санал хүсэлтээ илэрхийлэх боломжийг олгодог иргэдийн эндэр нэвтрүүлэгт ирсэн саналын дагуу мэдээллийг бид бэлтгэн ард иргэдийн дуу хоолойг төрийн эрх барьж байгаа эрх баригч нарт хүргэх зарим одоо мэрэгжилтэнгүүдээс хилдэс агентлагуудаас мэрэгжлийн чиг үүргийн байгууллагуудаас тодруулан хариултыг өгдөг юм а. Тэгвэл иргэдийн эндэр нэвтрүүлэгт орон сууцны хороол хоорондын тоглоомын талбайг эзэмжүүлэх шаардлага байгаа талаар тодруулан хүргэж байсан. За тэгвэл ялангуяа одоо эвдэр цүүцэн тоглоомын талбайгаа засах эзэнтэй болох ажлыг хэн хариуцах вэ гэсэн асуултанд хариултыг өгч өнөөдөр Орхон аймгийн засаг дарга бас энэ ажилд анхаарал хандуулсан байна. За тиймээс тоглоомын талбайг эзэмжүүлэх үүрэг даалгаврыг хүргүүлсэн байна. Орон нутаг хөгжүүлэх сангийн хөрөнгөөр хийгдэх ажлын жагсаалтанд за иргэд тоглоомын талбай байгуулах ажилд хамгийн их санал өгдөг. За үүний дагуу өнгөрсөн хугацаанд орон сууц болон гэр хорооллын 19 байршилд хүүхэд багцуудын чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэхэд зориулсан талбайг байгуулсан. За хамгийн сүүлд 2014 онд гэхэд 11 байршилд 496.8 сая төгрөгөөр амралт чөлөө цагийн талбай байгуулсан. За мөн энэ оноос эхлэн Орхон аймгийн хэмжээнд чөлөө цагийн талбай дэд хөтөлбөр хэрэгжүүлж байна. Энэ онд хөтөлбөрийн хүрээнд 750 сая төгрөгөөр 17 газарт пен тамирын болон тоглоомын талбай
байгуулах ажил хийгдэж байна. За үүнээс 8 ажлын 334 сая төгрөгийг Баянөндөр сумын сум хөгжүүлэх сан. За 9 ажлыг орон нутгийн төсвийн 415 сая төгрөгөөр санхүүжүүлсэн. За тэгвэл иргэдийн зүгээс аймаг орон нутгийн удирдлагуудад за олон сая төгрөгийн хөрөнгө гаргаж барьсан уг талбай хариуцах эзнийг тодорхой болгож өгөхийг хүссэн юм а. За учир нь тоглоомын талбайн тоглоом тоног төхөөрөмж нь эвдэрсэн тохиолдолд засварлах эзэн тодорхойгүй байна. За үүнээс болоод бага насны хүүхэд унаж бэртэх, хөл гараа хуглах тохиолдол их байгааг хэлж байсан юм. Энийг бол одоо манай сөөгөөс болон хотогчуул газраас биднэрт одоо энэ эвдэрсэн байна, энэ хугацаанд баталгаад хугацаанд дуусаагүй байна гэсэн зөрчлийн талаар бичиг алмич ирдэг. Энэний дагуу бид нар бол холбогдох байгууллагаар нь тухайн хугацаанд хийлгэж дуусгадаг байна. Сүүлд тэгэхэд одоо 50-18 дээр хийсэн тоглоомын талбай дээр эрзэнүүд нь эвдэрсэн тэгээ алга болсон гэсэн зөрчил байсан. Үүний дагуу бид нар Royal Altai Construction компаниар хийлгүүлээд ингээд засаад янзлсан байна. Энэ тэгээд энэ компаниуд манай өгсөн төсвийн дагуу чанартай л хийх ёстой. Тэгээд энэ бас ашиглалтын 3 битгийл олон жил ашиглах ёстой. Энэ утгаараа бол чанартай хэрвээ хийсэн тохиолдолд ямар нэг асуудал гардаггүй. Чанаргүй юмуд бол яалчгүй бид нар бол засварлагаас өөр харахгүй байдаг. За өмнө нь тоглоомын талбайг тогтоогчулах газар хариуцсан эвдрэл гэмтэл бүрэн бүтэн байдлыг хариуцдаг байсан. За гэсэн ч бүтэц оронтой хувьд тус газар хариуцах боломжгүй, хүний нөөц хүрэлцгүй гэдгийг аймгийн засаг дарга хэлж байна. Нэгэнт аймаг орон нутгийн төсвөөс тодорхой хөрөнгө гарган хийсэн бүтээн байгуулалтын ажлаа үр дүнгүй болгохгүй тулд за хариуцах эзнийг тодорхой болгож үүрэг чиглэлийнхэн дагуу холбогдох байгууллагаас шилжүүлж хариуцуулахыг орон нутгийн өмчийн газар, Баянөндөр Жарлан цумын засаг даргын хамгаалалтын газарт аймгийн засаг дарга даалгалаа. Ямар тааж удахгүй тоглоомын талбайг хариуцах байгууллага тодорхойлж за эвдрэл гэмтлийг засварлахаар боллоо. Өнөөдрийн үйл явдлуудыг 21 цагийн мэдээгээр дамжуулан үзэгч та бүхэнд хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөлд энэ өдрийн 20 цагаас маргааш өдрийн 20 цаг хүртэлх хоногийн цагаарын мэдээллийг танилцуулан хүргье. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийг та NBTV цэгийн сайт болон Эрдэнэ-Инфо цэгийн сайтаас үргэлжлүүлэн хүлээн авч үзэх боломжтой юм а. Анхаалаа хандуулсан танд баярлалаа. Маргааш ажил үстэн амжилт хүсье. Баяртай.